Лэнд төгч Эпси брэнд. Like a queen, I don't dance with good don. Like a kid, I don't dance with good don. Max, you push in the ring, sing with me, sana tiao. I'm like a tiger, but the bar man is hard core. Take it easy, take it easy, take it easy. Why why? Хорин дүр бүтэх төгс сара болсо. Хошд бодох хатаа анх тас тийрлээ. Одоо яг бид бүгний туулцхай те. Үлдэн бас энэ дүү бүр би бахти. Эх ооё. Натасан төчэрэ. Эх ооё. Натасан төчэрэ. Гайцо гайтэл гайбэ. Гайбэ гайтэл гайтөкс. Энгийн бас энгийн биш. Өнгийн бас өнгийн. Mongolian songs. Үндэсний шоу. UBS TV-д бүр 20 цаг 30 минутаас.